үндсэн хуулийн танхимаас. Улсын хурлын дэд дарга эрхэм гүшүүдээ үндсэн хуулийн цэцэд маргаан хинэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 15 дугаар зүйлийн 4 дахь хэсэгт цэц зөвхөн үндсэн хууль хүчин төгөлдөр болж үйлчилсэн 1992 оны 2 дугаар сарын 12-ний өдрөөс хойш гарсан хууль тогтоомж болон албан тушаалтны үйл ажиллагаатай холбогдсон маргаан нэг хянан шийдвэрлэнэ гэж заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааныг хянан шийдвэрлсэн тухай үндсэн хуулийн цэцийн 2020 оны 1-р дүгнэлтийг хууль зүйн байгаараа 2020 оны 4-р сарын 21-ний хуралдаанаар хэлэлцлээ. Цэцийн дүгнэлтийг хэлэлцэх явцад Улсын хурлын гишүүн Ил Мөнх Баатар 1992 оны шинэ үндсэн хуулийн хавсарт хуулиар хууль тогтоомжийг Монгол Улсын үндсэн хуульд нийцүүлэн бүрэн шинжилх ажлыг 1996 онд багтаан хийж дуусгана гэж хуульчилсан хэдий ч өнөөдрийн байдлаар 1992 оноос өмнө батлагдсан 8 хууль хүчин төгөлдөр мөрдөгдөж байна. Иймд эдгээр хуулиудыг үндсэн хуулийн үзэл баримтлалд нийцүүлэн шинжлэх саналдыг хэлж байсан болно. Үндсэн хуулийн цэцэд маргаан хинэн шийдвэрлэх тухай хуулийн 15 дугаар зүйлийн 4-р хэсэгт цэц зөвхөн үндсэн хууль хүчин төгөлдөр болж үйлчилсэн 1992 оны 2-р сарын 12-ний өдрөөс хойш гарсан хууль тогтоомж болон албан тушаалтны үйл ажиллагаатай холбогдсон маргааныг хянан шийдвэрлэнэ гэж заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсгийн Монгол Улсын үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн биелэлтэд дээд хяналт тавих, түүний заалтыг зөрчсөн тухай дүгнэлт гаргах, маргааныг мадлан шийдвэрлэх бүрэн эрх бүхий байгуулга, үндсэн хуулийг чандлан цохиулах баталгаа мөн гэж 7-р зүйлийн 1-р хэсгийн үндсэн хуульд хууль зарлалыг төрийн байгууллагын бусад шийдвэр нийт байгууллага иргэний үйл ажиллагаа бүрнээ нийцсэн байвал зохино гэж заасныг тус тус зөрчсөн байна гэж хэлсэн байна гэсэн үндсэн хуулийн цэцийн 2020 оны 1-р дүгнэлтийг байнгын хорооны хурлаар оролцсон гишүүдийн олонх нь хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн цэцийн 2020 оны 4-р сарын 15-ны өдрийн 01-р дүгнэлтийг хэлсэн талаарх хууль зүйн байгууллагын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж байгааг та бүхнээс хүсье. За мөхөдрөгшөнд баярлалаа. За